Сайн байцгаана уу. Эрхэм үзэгчдийн шин 7 гэмийн дэгрүүе. Өнөөдөр 2022 оны 10 дугаар сарын 17-ны даваа гарга. Та бүхэнд маш тооч мэдээ өгье. Өнөөдөр олон нийтийн анхаарлыг татаж байгаа мэдээ бол дараагийн эцсийн улсад анх удаа түүхэндээ сонсголын одоо бэрхшээлтэй болж байгаа. Хатуу сонсголтой хүмүүс зориулсан сонсголын аппарат төхөөрөмжийг одоо Жаргуугаар борлуулж байгаа анхны өдөр юм байна. За мэдээж энэ тохиромжууд ашиглаж одоо үзээгүй хүмүүсийн хувьд, шаардлага гүйцэтгэх хүмүүсийн хувьд бол одоо өмнө нь энэхүү тохиромжийг хэрхэн борлуулдаг байсан мэдээлэл бол сайн мэдэхгүй байх нь ойлгомжтой. А гэхдээ өнөөдрийн байдлаар одоо Америкийн эцсийн улсын хэвлүүдээр онцгой мэдээлж байгаа онцлох мэдээ бол яхаггүй сонсголын аппаратыг Жаргуугаар шууд худалдан авах ийм одоо боломжийг нээж байгаа анхны өдөр юм байна. За хэдийгээр сонсголын одоо энэхүү төхөөрөмжийг одоо борлуулах одоо борлуулалтын маш хүн сортлыг одоо арилгах. За энэхүү төхөөрөмжийг бол одоо хэрэгцээ үүссэн хүмүүс шууд худалдан авах боломжийг олгосон хууль 2017 онд батлагдж байжээ. За гэсэн хэдий олооч мэдээж энэхүү одоо нэгэнт хүний эрүүл мэндэд хамаарч байгаа учраас За Food Drug Administration буюу FDA байгууллагаас энэхүү одоо хуулийн хүрээнд зохицуулт хийсэн одоо эцсийн шийдвэрийг 8-р сард гаргасан юм аа. За энэхүү шийдвэр хэрэгжиж эхэлж байгаа өдөр нь өнөөдөр буюу 10 сарын 17 болж байна. За ингээд энэ одоо жорн хэрэгжиж эхэлснээр за баг зэргээс дунд одоо зэргийн сонсголын одоо алдагдалтай буюу за бидний одоо хар яраанд бол одоо хатуу сонсголттой хүмүүс сонсголын төхөөрөмжийг За эмийн сангуудаас жижиглэн борлуулах одоо цэгүүдээс шууд худалдан авах ийм боломжийг нээж байна. За энэхүү одоо шууд худалдан авахаас гадна хамгийн одоо том нэг даваа тал бол мэдээж одоо үн одоо хатсангуу хямдарсан. За хэвлүүдээр авч байгаа мэдээс үзэхэд энэхүү журам одоо батлагдж шууд одоо хэрэгчийн гар дээр за жаргуугаар шууд одоо жижиглэнгийн цэгүүдээс худалдан авах боломжийг олгосноор За хос одоо сонсголын аппаратнаас нийт 30,000 орчим доллар одоо хямдарч байгаа гэдэг. За ийм мэдээлэл онцлон мэдээлж байна. За энэ сонсголын төхөөрөмжийн үн ийхүү одоо огцон буурчих нь бас ойлгомжтой. Ягаад гэвэл одоо заавал эмчит үзүүлэхгүй, жор бичихгүй. За ингээд улмаар сонсгол зүйч одоо заавал одоо тухайн хүнийг үзэж сонсголын аппаратыг тааруулах. Улмаар энэ одоо олонний шат дамжлаг одоо байхгүй болж байгаа учраас одоо үн одоо ийхүү огцон буурж байгаа нь ойлгомжтой байна. За өнөөдөр 10 сарын 17-нд анхны өдөр жижиглэнгийн одоо томоохон сүлжээ дэлгэрүүдээр энэхүү одоо сонсголын төхөөрөмжийг борлуулж эхэлсэн байна. За тухайлбал Walmart дээр сүлжээ дэлгүүрийн одоо вэбсайтын дээр өнөөдрийн гарсан мэдээг та бүхэн харж байна. За Walmart компани бол одоо анх удаа сонсголын төхөөрөмжийг Жаргуугаар борлуулж эхэллээ гэдэг. За энэ сонсголын төхөөрөмжийг бол үндсэндээ тухайн сонсголын аппаратыг үйлдвэрлэсэн одоо брэнд болон за ингээд мэдээж хүчин чадлаасаа хамаарат янз бүрийн үнэтэй байх нь ойлгомжтой. За Walmart-ийн тухайн жишээбэл одоо энэхүү сонсголын төхөөрөмж нь 129-аас 999 долларын хооронд хэлбэлзнэ гэдэг. За энэ бол мэдээж Walmart-ийн гаргасан одоо хэвлэлийн мэдээ. За өнөөдрөөс эхлэн Walmart дэлгүүрүүдээр сонсголын одоо дэмжих төхөөрөмжүүдийг борлуулж эхэлсэ гэдэг. За ийм мэдээлэл гарч байна. За CVS мөн ялгаагүй мөн одоо тухайн брэнд болон за тухайн төхөөрөмжийн одоо өчин жадлаас хамаарат үн одоо харилцан адилгүй байгаа. За Best Buy мөн одоо үнэтэй төстэй үнэлгээгээр энэхүү сонсголын төхөөрөмжийг бас болоож эхэлсэн байна. За ямар ч өнөөдрийн одоо мэдээний үндсэн агуулга бол ийхүү Америкийн эцсийн улсад одоо баг зэргийн сонсголын одоо бэрхшээлтэй хатуу сонсголттой хүмүүс энэхүү одоо сонсголын төхөөрөмж худалдан авахд олон нийт шат дамжлаг дамжихгүйгээр шууд дэлгүүрээс худалдан авах ийм боломжийг нээлээ. Өнөөдрийн энэхүү журамд одоо хамаарахгүй хоёр шалтгаан байна. Нэгдүгээр нь эрүүл мэндийн одоо ноцтой шалтгаантай сонсголоо одоо бүрэн одоо алдах ийм одоо эрсдэлтэй байгаа хүмүүс 2-р 18-аас доош насны хүүхдүүд эмчийн жороор сонсголын аппарат худалдан авах жором хүчин төгөлдөр хэвээрээ байх юм аа. За та бүхэнд даваа гаргийн тооч мэдээг хуваалцлаа. Дашрын дөрөлтөд би бол коронавирусээр онцлогдсон
гэртээ карантинд байгаа. За одоогийн байдлаар одоо ноцтой явна нэгэн шин тэмдэг илрээгүй. Биеийн байдал очсон гоо сайн байгаа. За ингээд Анкарад хандуулсан тоог маш их баярлалаа. Дараа дараагийн мэдээгээр тоогтой дахин дахин уулзах болно.